Аймгийн Засаглалын Томын Газар Шинжлэх ухааны Технологийн Сургуулийн Дархан Уулын аймаг дахь Технологийн Сургууль, Боловсрол Соёлын Газар, Дархан Техникийн Сургуулийн Автомат Техник, Робот Хөгжүүлэлтийн Клубс хамтран өнөөдөр Ерөнхий Боловсролын Сургуулийн 36 багшийг хамруулсан үрдүнд суурилсан Инженер Технологийн Боловсрол арга зүйн сургалтыг эхлүүллээ. Сургалтын нэлтэнд аймгийн Засаглалын нийгмийн бодлого төсөл хөтөлбөр хариуцсан орлогч Төвшинбат оролцсон бөгөөд сургалт энэ сарын 11-ний өдөр хүртэл үргэлжлэн явагдана. Харин 1-р сарын 13-ны өдөр сургалтанд хамрагдсан багш нар Роб тогсралтын тэмцээнд оролцохжээ. Энэ сургуулиуд өөрсдөө хөтөлбөр оюуныхаа эрэлт хэрэгцээ сонголтын нийцүүлэн уян хатан боловсрох боломж бол хөөгөр нээгдэж байгаа. Өнөөдөр боловсролын системийн өөрчлөлт шинжилтийн асуудал яригдаад 3 дахь жилдээ орж байгаа. Энэхүү өөрчлөлт шинжилтийн хүрээнд шинжилгээний технологийн сургууль, Дархан Уулын аймаг технологийн сургууль нь сургуулийн үйл ажиллагаанд оюутан залуусын техник сэтгэлгээ, зохион бүтээлсэтгэл хөгжүүлэх зорилгоор Дархан Уулын аймгийн ерөнхий боловсролын багш нарын дунд робот техник хөгжүүлэх сургалтыг нийгмийн хариуцлагынхаа дагуу үр дүн төлөврөгүй одоо зохион байгуулж байгаа нь шат чадны боловсролын байгууллагууд хээхэн ач холбогдолтой. Сургуулийн удирдлага зохион байгуулагч нарт Дархан Уулын аймгийн засаг даргын нэрийн өмнөөс болон хувьсаа талархлаа илэрхийлж байгаамаа. Тус сургуулийн зохион байгуулж байгаа зохион байгуулагч нар сургуулийн үр дүнтэй удирдан явуулж оролцогч нар ихээхэн идэвхтэй сурч цаашид түгээмэлрүүлэх үйл ажиллагаа амжилттай явагдана гэдэг итгэл үнэмшил бол байгаа. Энэ нь Дархан Уулын аймгийн нийгмийн болон эдийн засгийн хөгжилд цаашид бол өр нөлөөгөө авчирна гэж тооцож байгаа. Ерхий боловсролын сургуулийн сурагчдын зохион бүтээх сэтгэлгээ, авьяас чадрыг хөгжүүлэх, чөлөөт цагийг зөв боловсон өнгөрүүлэх, робот техник сэтгэлгээг хөгжүүлэх, бие даан суралцах, үйл ажиллагаа сайжруулах, цаашид Монгол улсын ирээдүйн чадварлаг инженер, технологч бэрэгжлэн бэлтгэх гол зорилготойгоор энэхүү сургалт явагдаж байгаа юм аа. Сургалтанд ерхий боловсролын сургуулийн техник, сургалтанд ерхий боловсролын сургуулийн технологи, физик мэдээлэл зүйн багш нар хамрагдаж байна. Мэдээлэл зүйн багш, физикийн багш тэгээд юу яаж байгаа тийм ээ технологийн багш ингээд 3 мэрэгжлийн багш нарыг цуглууллаад аа 3 мэрэгжлийн багш нар болохоор тус тусдаа одоо мэдээлэлцэн багш нар болохоор програм хангамж ин хариуцж ажиллана гэсэн үг. Физикийн багш нар болохоор яг тэр цахилгаан электрон талын хариуцж ажиллана гэсэн үг. Тэгээд юу нөт болохоор технологийн багш нар болохоор механик хэсгийн ажил ингээд хариуцаад ажиллаа. Тэгээд бүгд тэ тус тутаа юм хийгээд нөгөө робот удаа хийгээд ухсраад тэгээд сүүлд нь ингээд тэмцээн болоод дуусгах юм суралт байгаа. Сургалтын үр дүнд багш нар амьдрал дээрх асуудлуудыг бүтээл сэтгэлгээр шийдвэрлэх, шин бүтээгдэхүүн болон системийг санаачлан сэтгэж, зохион бүтээх арга зүй эзэмших, робот хөгжүүлэх зорилгоор зохион бүтээх, туршин хэрэгжүүлэх дадлагын ажлыг бий болгох давуу талтай юм аа.